Ийм шопны уут надад бүтэн хялгар уут мутанд бол ингээд сайхан ус гаргаад ингээд юу яцх боломжтой л да. Асаха. Зэй хоо ави хирави. Та ингэж шаргалгын дөрөв мартаа боллоо. Хит. Заанга манай хэлэл амжилттай өрөвчлээд одоо 14 өдрөө явж. Ард би ярээ цамба тиби туулж авхаалт ухаанаар домгонд мөнхөрсөн эрэлхэг батар чингийн халааг авч эгэл аялагчийн тавлин сонгосон. Айлагчийн үргөчэн амдрал багт зэгём атан уучрал бүхэндээ сэтгэл минь сэрэгдэгём. Өнөөдөр 6 сарын 25-ны өдөр Сохолт дээр айл өргөчлөлт 16-р өдрөө явсаар одоо яг Баянтис сумын ойролцоо ирээд байна. Энэ суманд бол одоо ойролцоо 1 км-ийн зайтай Эвертэ мод гээд орон нутгийн бас нэг сайхан үзмөр байдаг ололтой. Тэгээд энийг одоо очиж үзье. Энд харагдчих шиг юм тийш оч. Энэ бол энэ л болж байгаа шүү.
За энэ юм бэ? Үлтэй мат маа гэж. Энэ ингээ байгатасаа сайхан юм өөр нөр урсан юм болоод тийм. Яг энэ матны онгорхоо ярант л төдөөхөн цагтлыг ямааны өвөр айл чигэл энэ нь одоо олон жилийн өөр нөлөөгөөр хоорондоо барьцалтаад ийм бас нэг сайхан арын нутгийн үзмэр болтлоо ингээд хүн танигдаж эхэлж байгаа юм аа л да энэ өвөр темат. Ерөнхийд бол яг энэ хашаан доктор бол дөрвөн төрлийн мод биш үү? Бас их сонин тогтцтой хатуна. Ерөнхийдөө бол энэ өвөртэй мод мууд одоо Баян төс сумаас хойд зүгтээ Сэн голын эрэг дээр 1 км орчмын зайтай байд юм байна. Ерөнхийдөө бол энэ битүү гацур мод байгаа. Яг ийм ой мод ингэж гой ургасан мод бол дэлхийд өр байдаг гэж байгаа. Тэгэхээр одоо Скот төр бол одоо маш гайхалтай газараар илээ өргөжлүүлж байна да. Яваа хэлний бит гоё штэ. Тэр нэг хөлөрөө мэтрээ явах гэж байна.